Яг өнгөрсөн 18 он яг энэ өдөр бид нар хамгийн анхны уулзалтаа хийжсэн юм. За нийт 48 удаа уулзалт сургалт хийжээ бид нар. За үүнээс 38 ийм зочин бид нар төрсэн байгаа. Манай клубын нөгөө өдөрний уулзалтын мод онцлог гэх юм бол бид нар мэдж байгаа тийм. Тухайн салбар, за өөрийнхөө энэ мэрэгжил юм даа одоо юм чадвартай олон танигдсан мундаг хүмүүсийг бид нар уурж авчраад тэр хүмүүсээсээ суралцдаг байгаа. Бид эд болохоор 5 найзууд маань ингээд үүсгэн байгуулсан байгаа. Сургуультуудаас маань гадна бидэд өөрсдийн ингээд бүтээлүүдийг бас урддаг байгаа. Энд дээр бидэд ингээд Монгол үндэсний ЭМГ хийсэн байгаа. Энд дээр ингээд манай тестээ байтын нөгөө амтд билүү заасан уулзалтууд маань байна. Ер нь ингээд бидэд чин сэтгэлээсээ бүтээлүүд хийсэн уулзалтууд маань илүү сэтгэл тоногшин үлдсэн байдаг. Хүндэт зочд маань болохоор загвар өмсөгч төгс модель төгс байгаа. Тэгээд мөнгөн лектор маань байгаа. Улсын хурлын гишүүн Агсан Хадагтай оюун гэрэл маань уулзаж ирсэн байгаа. Тэгээд бид мэтчлэн олон уулзалтууд хийдэг байгаа. Тэгээд бидэд бас нөгөө нэг нийгэм чигэлсэн бас сайн уусан юм итгэвчтэй ээжүүдийг оруулаад оролцохыг хичээдэг байгаа. Тэгээд утааны эсрэг хамгийн аянд бидэд бас клубаар оролцсон байгаа. Бас нөгөө нь болохоор хүүхдийн асрамжийн газар бас бидэд сэтгэлийн хандлага өргөж ингэж нийгмийн сайн уусан аянд бас оролцдог байгаа. Тэгэхээр бол өнөөдөр яг нэг жилийн дараа гэхэд 1000 гаруй ээжүүдийг энэхүү клубдээ хамруулж уулзалтанд оролцуулсан байна. Тэгэхээр энэ бол бас бидний нийгэмдээ эргээр авчирж байгаа нэг эерэг гоё хандлага юм шүү гэдэг дахин хэлэхэд таатай байна. Бас манай найз ихлэр юм байгаа. Тэгээд би мэдсэд ихлэр хэлчихсэн байна. Тэнцэнд их орно төлөөлөө оролцсон юм гайхалтай эмэгтэй гин тайсан дээр урьж дуудах гэж байна. За 41 оны эмэгтэйчүүдээс 6 дугаар арийг эзэлсэн хадгатай дэлгэрцдэг таныг урьж байна. За сайн байна уу? Энэ өдөр миний клубыг хамтдаа Moms Creative Club-ийнхаа 70-ны жилийн ам баярын мэндийг хүргэе. Тэгээд уран чиглэлийнхаа одоо урьдлаар ирээд хадгатай явуулж байгаа маш их баяртай байна. Миний хувьд бол намайг дэлгэрцдэг гэдэг би дөрөв үеэж яг анх бол ерөөсөө тийм тэнцэн үнцэн арна гэж бодоагүй. Тэгээд дөрөв манай хүүхдүүд л айгүй ойрхон дөрөв тийм. Одоо баг маань одоо 3 настай, том маань 9 настай. Тэгээд айгүй олон жил гэрч сууж исэн хүүхдүүдэд хараад тэгээд яг алтартгийн орондоо ээжүүдгээд одоо Facebook-ийн группийн зүгээс болон хатэрхний холбооноос анх одоо уралдааныг санаачлаад тэгээд санамсаргүй л тэрт уралдаанд оролцоод тэгээ Монголоос одоо яг үндэсний ялагч болоо. Тэгээ дэлхийн мисс буюу одоо гэр бүл болсон эмчүүдийн хүмүүс оролцоод ирсэн. Тэгээ айгүй тийм дурсамжтай, туршлагатай, айгүй хүмүүс сонсч мэдсэн тийм одоо уралдаан болоод тэгээ орныхаа нэрийг бас тодорхой хэмжээд гаргаад ирсэн. Тэгээ өөртөөс баярлаж байгаа. Тэгээ баярлалаа. Дөрөв хүүхдийн өсгөж үн дэлхийн хажуугаар яаж өөрийнхөө одоо нийгэмд үүсэх байр суурийг ийм сайхан авч явж байгаа гэж өвчин чармалт гаргаж байна. Тэр талаас бас өөрийнхөө одоо сэтгэлийн үйл юм дээр сэтгэлтэй хаваалцвал. Яг үнийг хэлэхэд бол хүүхэд өсөхөд ерөөсөө тийм боломж бол байгүй л дээ. Тэгээд би энэ үгийг бол энэ дээр очиод ярилцах нь орж байгаа байна. Хэлсэн нэг хүүхдтэй ахад ерөөсөө юм амжилтгүй байсан юм. Тэр нэг хүүхдтэй ахад цагаад хэвчих чаддаг. Нэг хүүхдтэй ахад тэгээд амар юм. Бараг нүрээ ч болох завгүй тийм эсвэл хүүхд алан нутлаад одоо гэдэг юм аа тий. Тэр талангаар айгүй юм аа зөвхөн сураа тамийн гол цагийг айгүй зөв зөвхөстэй өнгөрүүл цагаад яг ингээд цагийн одоо өөрөлтөй гаргах сураа. Тэгээд яг хүүхэд нэг хоёр нас хүрээл нэг бас арай гайгүй ингээд бие дараад хэлбэш. Тэр үеэс нь хэсүүлээд мэдээж сэтгэлэг сургуул авчсан хүүхэд өрвөж өчөөд тэрний дараагаар ямар нэгэн йога ч юм уу фитнес клуб яг өөрөө хүмжээний өглөөний нэг хоёр цаг заавал гарсан. За өнөөдрийн гайхалтай
чиндөө баяр хүргэе. Адаг таш цай. Тэгээ дараа дараа чиний уулзалт нь тань хүрэх байх гэж найдаж байна. А баярлалаа. Энэ чихэн хүмүүс өөрөө үргэлж 60 албанд одоо ажиллаж дэмжиж байсан нэгэн гайхтай юм гэдэг одоо энэ хүү тайсан дээр уурхаж байна. За энэ бол одоо Moms Creative Club-ийн одоо хайртай төшөв тулгуур болсон ихч боловсрол судлалын ухааны доктор Дава Самбуугийн оюун чимэг байгаа. Алга тийш уфтанцхай. Энд хүрэлцээ ирсэн нийт ээжүүд, охтууд, хүндтэй зочид та бүхэнд клубийн нэг жилийн ой халуун мэндийг хүргье. За, намайг оюун чимэг гэдэг. Би энэ клубийн бүр хамгийн анхны гишүүн. Тэгээд өргөж аль бодох чадлаараа бүх уулзалтанд ирэхийг хичээж явж байсан. Тэгээд өнөөдөр ингээд та бүгдийг төлөөлөөд үг хэлэх болсондоо маш их баяртай байна. Авах юм ихтэй клуб маань гэсэн нэртэй өөрийнхөө стилийг ингэж бидтэж ирлээ. За хамгийн анхны уулзалт болохоор Тин Таврын 126 дугаар байранд болж байсан. А бид нар болохоор эмгтээчүүд бид нар болохоор халамжлаад байгаагаа хайрлаад байна гэж ойлгодог. Гэтэл үгүй байсан нэг тэр сургалтын дээрээс очиарсан. За хүндэтгэлийг юугаар илэрхийлж болох вэ? Тэр сайн сонцгч нь байх хэрэгтэй байна. Хань нүгүртэй итгэл тавьдаг хэрэгтэй байна. Хүлээн зөвшөөрөх хэрэгтэй байна. Уран өгөх хэрэгтэй байна. Ингийн болоод хүн одоо ихтэй хүн жинхнээсээ одоо намайг хайрлаж байна гэж ойлгодог байна. За би Мисс Бадам гэрэл бүсгүйн уулзсан дээр бас очив. За энэ дээр бас яг төрөний хэлсэн хань нүгүртэйгөө нэг ижил зоригтой, нэг ижил хүсэлтэй бай. Нэгэн зүг тарж байт хэм болов маш их амжилттай хүрдгээ гэж энд хэлжээсэн. За хүүхдээ юмж болор эрдэнэ гээд гайхалтай залуу бас утсаа ингээд цоошил дээр тавьчдаг. Тэгээ утсаар ярьсан хүмүүсээ бүсчлээ очоод гэрээр нь очоод өнгөө үзчихдэгээ. Хүүхдээ тэгж үзэж явдаг гээд энэ маш гоё буянтай, маш сайхан үйл ажиллагаас их таадагдчихсэн. Бид нэр эмэгтэйчүүд, ээжүүд энд байгаа Грета охин хідэн настай байга 14 хүн настай бид нар хідэн настай байга тэгэхээр бас байгальтай айлтай амьдрах энэний төлөө бас дуурах үйлдэл үзүүлэх ажил зохион байгуулах цаг нь бас болсон гэж үзэж байгаа. За ингээд өнөөдрийн сайхан уулзалтыг ч гэсэн маш их сэтгэл гаргаад гоё зохион байгуулаад ингээд явж байгаа үйлсгэн байгуулагчдаас ирсэн 3 гахтай бас гэдэг номор битгэрийа. Боловсрол судлалын ухааны доктор оюун чимэг ихчлээ баярлаа. Сайн байна уу? За өдрийн мэнд. Өдөр аягүй гоё өдөр бас Moms Creative гэдэг клуб дээр ингээд эрэгтэй хүмүүс одоо явж байгааг болж байна яа тээ. Ямар ч юм тэгээд ирчтэй. Намайг хүрсэн. Өмнө нь болохоор нэг лекц өгсөн. Тэр лекцэн дээр манай хөгжөөд дүүмэ намайг дуудаад тэгээд бас одоотой танилцсан. Тэгээд танаа хат олон бас лекц өгөхийг сайхан байсан. Өглөө аягүй олон бүсгүйчүүд ээж нар цугдсан. Тим үйл ажиллагаа хийсэн. Би уг нь бол энэ аа арга хэмжээнд би уг нь бидэгтэй ирэх хэвээр байна. Тэгээд би сая шууд төрж ирээд тэгээд шууд сонсоо. Тэгээд нэг юм бидэглээ. Тэрийн үүд дээр та нарт өнгөөр лекц зохион байгуулж байгаа юм. Нэг удаа гэнэ. Тэгээд хуцаага бүдэр аягүй сайн тохирч байгаа. Нэг удаа бүд дахиад нэг ном бичиж байгаа. Тэр тархины блок гэдэг нэртэй ном бодохгүй гарна. Аа яг үүтэй адилханаар Moms Creative Club нэг юм бас хамгийн чухал байгаа асуудал. Заримдаа би одоо 3 хүүхдийн аав болох гэж байна. 2 хүүхдийн аав. Тэгээд эхнэрээ бас нөгөө талаараа айгүй тийм хайрламар санагддаг. Шалтгаан нь юм бол гэртэ байгаа банк хүүхдүүдэд анхаарал татдаг хүмүүсийн мэдээллийн хомсд маш ихээр үүсчээ. Харилцаа одоо маш хязгаарлагдчихжээ. Тэ өөртөө итгэлтэй нурж эхэлж байгаа тийм. Тэгээд энэс болоод айгүй олон асуудал үүсгэж байгаа л да. Энэ утгаараа гэрт байгаа тэгээд заавал хүүхдээ өсгөн гэдэг ажлыг хийгээд гэртээ суугаад байхаар нь хүмүүстэй уулзах, мэдээлэл солилцох, өөрийнхөө оюуны хөгжүүлэх тийм хэрэгтэй байна. За ингээд айн баярын мэдрэгийг болол олон хүнтэй найз танил болоорой гэдгийг уриалаад тэгээд мэд төвшүүлж байгаа, мэдсгээр төвшүүлж байгаа шүү дээ. Олон 10 жилийнхээ идэв бүтээлчтэй, идэв олон том өөрчлөлтүүд бий болгосноор ухтасаа гэж хүсэж байна.
гарууд. Үчи сарыг өгдөг аяс хоол.